Улсын хурлын дарга эрхэм эгшүүдээ Монгол улсын засгийн газрын 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт баялаг бүтээгч хувийн ижлийг дэмжсэн арилжааны багц хууль боловсруулахад засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлбөрийн 4.46-д мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай хуулийн төслийг 2021 онд Улсын хурлд өргөн мэдүүлэхээр түнчлэн Монгол Улсын Их Хурлын 2020 оны 21-р тогтоолын хавсралтаар батлсан зээлийн хүү хууруулах стратегийн 2.43-т барьцаалн зээлүүлэх газар иргэнээс олгох зээлийн үйл ажиллагааг бүртгэл хяналттай болгож мөнгө хүлээлтийг тодорхойлох эрхцүү орчныг бий болгох гэж тус тус заасан зорилтыг хэрэгжүүлэх үүднээс мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухайн хуулийн төслийг боловсруулж Улсын Их Хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэхээр танилцуулж байна. Хууль тогтоомжийн хувьд заасан өөрчлөлтөн тандан судалгаа олон улсын туршлагуудыг харьцуулан судалсны үндсэн дээр мөнгөн зээлийн үйл ажиллагааг зохицуулах тухай анхдагч хуулийн төсөл боловсруулах дараах хэрэгцээ шаардлагыг тодорхойлсон юм а. Үүнд 1-р ДМНС 52 74 20 17 стандартын дагуу ламбардын үйл ажиллагааг зохицуулж байгаа боловч хэрэгжилт хангалтгүй барьцаалн зээлдүүлэх үйл ажиллагаа эрхлэгчдийн нэгдсэн бүртгэлгүй стандартын хэрэгжилтэд хяналт тавих хариуцлага тооцох эрхгүй байгууллагын тодорхойгоо тул барьцаалн зээлдүүлэх үйл ажиллагааны бүртгэл хяналтын оновчтой тогтолцоог бий болгох асуудал тодорсон. 2-р барьцаалн зээлдүүлэх үйл ажиллагааны нэгдсэн бүртгэлгүйгээс улбаалан ламбардууд татвараа шударгаар төлдгөө ламбарднаас гадна олон төрлийн үйл ажиллагаа зэрэг эрхэлдэг төдийгүй үйл ажиллагаанаас олсон тодорхойгоо орлого нь холилдсон байдлаар үүнийг дагаад гэмт хэрэг далд эдийн засаг үүссэн байж болзошгүй тул нэгдсэн цахим бүртгэл хяналттай болгох шаардлага бий болсон. 2. Барьцааны эд зүйлийг үнэлэхдээ зах зээлийн үнээс 50-80% доогуур үнэлж авдаг иргэний барьцааны эд зүйлийг зээлийн хугацаа дуусмагт сануулах мессежийг илгээж дараагийн өдрөөс зөрүү тооцохгүйгээр үл маргах журмаар худалдан борлуулж ламбардны орлого болгодог. Түүнчлэн зээлийн гэрээний хугацаанаас өмнө иргэн эд зүйлээ авсан ч зээлийн гэрээнд заасан хоногоор зээлийн хүүг бүтэн тооцож төлбөр гэрээнд тусгадаг. Мөн хяналт шалгалтад хамрагдсан барьцаалн зээлдүүлэх газрын 36.7% зөвшөөрлөгүй үйл ажиллагаа эрхэлж байгаа. 7-оос 30 хоногийн хугацаатай 3.5-аас 8% хүүтэй зээл олгож зээлийн гэрээнд хугацаа хэтэрсэн хоног тутам 0.5 болон түүнээс дээш хувийн 1% хүртэл алдан торгуул тооцоор гэрээ байгуулж байгаа зэрэг нийтлэг зөрчил ламбардуудад хийсэн шалгалтаар илэрсэн. 4. Монгол Улсын Их Хурлын 2010 оны 2015 оны Монгол Улс дахь хүний эрх хөгжлийн байдлын талаар 14-т хэлтгэл хэлсэнтэй холбогдуулан авах арга хэмжээний тухай 29-р тогтоолыг батлсан бөгөөд уг тогтоол барьцаалн зээлдүүлэх үйлчилгээг санхүүгийн үйлчилгээний төрөлд хамруулж тусгай зөвшөөрлийн механизмыг бий болгох үйл ажиллагаанд нь хяналт тавих субъектийн үүрэг хариуцлагыг тодорхой болгох харилцааг зохицуулах хуулийн төслийг боловсруулж Улсын Хурлд өргөн мэдүүлэхийг засгийн газарт чиглэл болгосон. 5. Түүнчлэн иргэнээс олгох зээлийн үйл ажиллагааны нэгдсэн бүртгэл хяналт стандарт байхгүй улсын төсөвт тус зээлийн үйл ажиллагаанаас орсон орлогод татвар төлсөн тохиолдол байхгүй хит өндөр хүү алдан тооцож гэрээ байгуулсны шимтгэл хураамж авч байна. Эрхийн улсын бүртгэл бүртгэгдсэн нийт үл хөдлөх хөрөнгийн барьцааны гэрээний мэдээллээс харахад 2020 оны 6-р сарын 17-ны өдрийн байдлаар 23,983 үл хөдлөх хөрөнгө барьцаалагч иргэн 56,996 үл хөдлөх хөрөнгийн барьцааны гэрээ харин тодорхой тусгай зөвшөөрлөгүй 4,137 хуулийн этгээдийн 91,988 барьцааны гэрээ байгуулсан байгаа нь үүний цаана эдгээр санхүүгийн үйлчлэлээ үзүүлэх зөвшөөрлөгүй компаниуд болон иргэд ашиг олох зорилгоор байнга иргэдийн үл хөдлөх хөрөнгийг барьцаалан өндөр хүүтэй зээлийн үйл ажиллагаа явуулж байгааг харуулж байна. Нөгөө талаас шүүхийн ачааллыг нэмэгдүүлсэн голлох хэрэг маргааны нэг нь зээлийн гэрээтэй холбоотой байдаг бөгөөд нийт маргааны 39%-ийг эзэлж буй зээлийн гэрээний талуудыг авч үзвэл үүний 20 гаруй хувь нь
бүртгэл тусгай зөвшөөрдөг ашигын төлөө байнгын зээлийн үйл ажиллагаа эрхэлж буй компани иргэн байна. Хуулийн төсөл батлагдсанаар бичил санхүүгийн хэрэглэгч болон зээлдэгчийн эрх ашигыг хамгаалж мөнгөн зээлийн үйл ажиллагаа эрхлэгчдийн үйл ажиллагаа дах мөнгөний эргэлт тодорхой болж улсын төсөв татвар шударгаар төлөвдөх нөхцөл бүрдэж өмчлөх эрхийн эсрэг гэмтрэг тэр дундаа хулгай залингийн гэмтрэг түнчлэн мөнгө угаах татвар төлгөөс зайлсхийх гих мэт эдийн засгийн гэмтрэг буурахад нөлөөлнө гэж үзэж байна. Түнчлэн бүртгэлгүйгээр ашигын төлөө байнга зээлийн үйл ажиллагаа эрхлэх тохиолдолд хүү авах эрхгүй байх талаарх зохицуултыг тусгасан тул бүртгэлгүй иргэд дур зоргоороо хүү алдаг тогтоон татвар төлөхгүйгээр ашиг олох үйл ажиллагаа эрхлэх нь хумигдах нөхцөл бүрдэнэ. Хуулийн төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хэлц хэсгийг шийдвэрлэж өгнө. Анхаарал хандуулсан баярлалаа. За төслийн